Өглөөний мэдүүлэгчтэй ажлын өдөр мэдээлэл хөтөлбөр эхэлж байна. Жич мэдээгээр хөтөлбөр үргэлжлэж байна. Цаг үеийн онцлог хүмүүсийг үрдэг ярилцах танхимын энэ удаагийн зочноо. Өдрийн минь 2-5 эдийн засгийн тоо нэвтрүүлгээр бүлээн авч үзнэ. Мэдээ үргэлжлэж байна. Дэлхийн дахин болж буй үйл явдлыг хүрэхэд бэлэн боллоо. Орой мэдээ мэдээллийн хөтөлбөр танд хүрэлээ. Маргаашийн цагтаа дахин уулзцаа. Энэ бол 2-р суваг. Хоёрдугаар суваг өглөө авч үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөртөө тав тамаар орилно. Би Томч Дүлгөн. За надад нэг баримт байна. Энэ баримтыг би та бүхэнд хэрхэн тайлбарлахыг хүлээн авч үзнэ. Ингээд өнөөдрийн баримт тайлбар нэвтрүүлгээр хөндөх Сэдвийн товч агуулгыг хөтөлбөрийн хаягийн танилцуулъя. Өөрөштэй аль аль нь санаа авах зовх. Ерөнхий сайд Нурын Алтан хоёуг 2013 оны 10 дуусарын 31-ний өдөр ерөнхий сайд 30 минут уулзалтаараа өндөг тансаг хэрэглээ гэж хэлсэн удаатай. Эргэн тансаг хэрэглээтэй байх уу эсвэл ядуу хэрэглээтэй байх уу гэдгээ сонгох эрхгүй гэсэнтэй утга нэг сонсдог. За өнөөдөр өндөгний үн хэд болж хэрэглээний үн хэд дахин нэмэгдсэн бэ? Дөнгөж цай та бүхэн танилцуулсан товч агуулгын хүрээнд өнөөдөр баримт тайлбар ярих болно. За ингээд өнөөдрийн хүндэж байгаа товч агуулгын хамгийн гол баримтыг та бүхэнд эхлээд танилцуулъя. 2013 оны 10 дугаар сарын 31-ний өдөр ерөнхий сайд 30 минут уулзалт төрийн ордонд болсон байдаг. За энэ уулзалт дээр Монгол Улсын ерөнхий сайд Нурын Алтан Хуйг өндөг идэх албау, өндөг бол тансаг хэрэглээ гэж хэлж байсныг хэл мэдээллийнхан хадгалж үлдсэн байх юм а. За тэрээр ингэж хэлснээ мартах хугацаа даан ч өнгөрөөгүй байна. Өчигдөрхөн хэлснээр түүний PR зөвлөхүүд нь сайда олонний нүдэнд хэр олон үзэгдэн тэр хэрээр танхимынх нь үнэлгээ нэмэгдэх юм шигээр төсөөсөн ч даргаийнх нь уусцан уулзалт болгоноор цохолзолж ундуутсан бодлогогүй хэлж орхитын жишээ энэ юм. Албан бус мэдээллээр засгийн газар өөрийн PR менежерээр дамжуулан зөвхөн хил мэдээллийн амыг барихын тулд 860 сая төгрөг төсөөсөн гэсэн сураг сонслоо. Энэ хэмжээний мөнгийг юунд зарцуулж болох вэ гэд бодоод үзье. Хотын жишиг үнээр 1 км автоцан барьжуулна, дунджаар мөнгө 100 хүүхдийн ортой тогтоохон нэг цэцэрлэг барьчихж болохоор үртэг энд харагдаж байна. Мөн 2013-14 оны хичээлийн жилд шинээр 1,359,822 ширхэг сурах хүчгийг 3.2 тэрбум төгрөгөөр хэвлэж байсан бол 800 сая төгрөгт ийм тооны сурах хүчгийн 25% нь дахин шинээр хэвлэж болох үртэг энд яригдж байна. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн гаргасан зээлийн хуваарлтаар орон нутагт 8 хүн тус бүрт 100 саяар, харин нийслэл хотын хэмжээнд 4 хүн тутамд 200 саяар тус тус зээл өгөх боломжтой. 800 сая төгрөгтэй байхад том биш юм а гэхэд цомхон хэмжээний үйлдвэр байгуулах боломжтой гэдгийг засгийн газрын тэргүүн өөрөө сайтар мэдэж байгаа. Мөн дотоодын бэлэн хувцсны үйлдвэрлэлийг бий болгохоор ажиллаж буй нэр бүхий үйлдвэрлэгчид Чингис Бондын хөрөнгө засгийн газар 700 сая төгрөгийг зээлийг олгосон байдгийг гих мэтчлэнгээр 800 сая төгрөгийг өөр ямар бүтээлч ажилд зарцуулж болох вэ гэж бодож үзэхэд нэрлэх ажил өч төчнөрөө байна. За ийм хэмжээний мөнгийг хэвлэл мэдээллийн амыг барихад зарцуулж цацаж байгааг үрлэгэн авилгачсан төсөв гих засгийн газрын гаргасан нэр томьёог өөрсдөд нь ч бас хаяглах хэрэгтэй гэдгийг хэлээд байна. Хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хуулийн цэцлийг ерөнхийлөгчийн зүгээс өргөн барьж эргээд хууль санаачлагч нь өөрөө татаж авсан учиртай байсан юм байна. За шаардлагатай гэж үзэх юм бол улс төрчид зурагтыг ард түмэн гэж хардаг учраас хитгэн телевизэд ардаа 6 тэгээс бүрт хитэн төгрөг шидчихэд амандаа ясцуусан нохоо хуцаж чадахгүй гэдгийг засгийн газар мэдэж байна. Засгийн газар гэлтгүй бусад эрх мэдэлтнүүд ч гэсэн хэлүүлдэггүй мэдэж байгаа хаа. Гэхдээ дээр хэмжээний мөнгийг засгийн газар гаргасан эсэх мэдээллийг албан бус гэж би дахин тодруулъя. Хэрвээ гаргахаар болоод төлөвлөгөө яригдж байсан бол энэ шийдвэрээсээ ухар гэж шаардах үндэслэл ард түмэнд байх ёстой гэж бодсны үндсэн дээр бүтээж болох ажлын чагсалтаас энэ хөдөрдөж байна. За харин одоо 1-р баримт дээр дөрүүлж хэрэглээний үн хэрхэн дээш доош хэлбэлзэж байгааг жирийн иргэдийн амьдрал дээр авч үзье. За өнгөрөх оны сүүлээр нэг ширхэг өндөг 500 төгрөгт хүрч байсан. Өнөөдөр ч гэсэн ийм төгрөгийн үнэтэй байна. За шинжлэх ухааны газар байгуулагдсны хадараа өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн үнийг доктортой төвшөнд барих хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Хөтөлбөр нь өнөөдөр ч гэсэн хэрэгжиж байгаа гэдгийг санах хэрэгтэй. Үндэсний статистикийн хороо хэрэглээний үнийн индексийг хамгийн сүүлд энэ сарын 16-ны өдрийн байдлаар судалгаа гаргасан байна. За статистикийн хороо 2014 оны 3-р сарын хэрэглээний үнийг 3-р сартаа харьцуулснаар
гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнэ 2.5 хувиар өссөн үзүүлэлтэд гарсан байна. Тэгвэл 3 дугаар сард хийсэн хэрэглээний үнийн судалгаагаар 2014 оны 2 дугаар сараас үн 3.4 хувиар өссөн үзүүлэлт гарсан байлаа. За хэдийгээр хэрэглээний үнийн индекс 2 оронтой тоогоор нэмэгдээгүй ч сар бүрийн 2-3 хувийн нэмэгдэл нь дунджаар 4 сар тутамд 10 хувийн нэмэгдэл болж байна. 2-3 хувийн өсөлт иргэдийн хитвчнээс гарахтаа ямар ч хяналтгүй гарч чаддаг гэдгийн жишээ бодит жишээ нь үндэсний статистикийн хорооны судалгааны дүнгээр энхүү батлагдж байна. За ердөө 2 өдрийн өмнөх дүнгээр хоньны ястаа махны үн өмнөх сарынхаас 7.2%, өхрийн цул мах 5.3%, харин адууны мах 1.1% өсч 1 кг хоньны ястаа мах дунджаар 7500 төгрөг, өхрийн ястаа мах 8200, өхрийн цул мах нь 10500 төгрөг, харин адууны мах 6550 төгрөг. Ямааны мах 5500 төгрөгийн дунджаар үнэтэй худалдаалагдж байна. Үндэсний хоол нь махнаас өөр нэр төрөл багтаа юм болохоор махны үнэ өсөх тоолонгоор засгийн газар мах бол тансаг хэрэглээ гэж хэл зүрхэлсэнгүү. 2008 онд 1 кг махны үн дунджаар одоогийнхоос 2 дахин бага байсныг мэдэх юм а. Харин одоо 3 кг мах авч идэх тайны мөнгөөр 1 кг мах авч идэж чадж байна. За мах байхгүй оргүй хоосон хонож байгаа айлчсан манай усад бий. 1 кг мах худалдаж аваад идэж чадахгүй юм чинь оронд нь 10 ширхэг өндөг аваад 3 өдөр идчихье гэсэн бодолтой айл өрөх байж болох юм. Харамсалтай нь засгийн газрын тэргүүн өндөг бол тансаг хэрэглээ гэж хэлснээр 5 төгрөгөө юунд зарцуулж, юунд зарцуулахгүй байх вэ гэсэн хувь хүний сонголтыг үл хүндэтгсэн тайлбарлалсан. За иргэдийн чихэнд ойр сонсогд хорн бүгд найрамдах Солонгос улсад нэг багц буюу 24 ширхэг өндөг хід байгааг өөр ихтэйгээ харьцуулж харсан юм а. Өнгөрөгч 2 дугаар сарын байдлаар нэг багц үндийг Солонгосын нэг өрх 6000 вонор худалдаа авч байсан байна. За Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 вон 171 төгрөгтэй тэнцэж байна. Энэ нь төгрөгөөр 10260 төгрөгтэй тэнцэж байгаа юм. Харин манад үндийг багцаар нь худалдаа авч чадвартай өрхийн тоо өдрөөр ирэх тусан багассаар байна. Ядчил 7 өнөгт 10 ширхэг үндэг эднэ гэж тооцоод 10-ыг худалдаж авлаа гэхэд 5000 төгрөг, харин 24 ширхэгийг худалдаж авбал 12000 төгрөг болж байгаа юм. Солонгостой харьцуулахад ялгархааргүй үнийн дүн энд харагдаж байна. За Солонгост манай төгрөгөөр 1 ширхэг үндэг 427 төгрөгөөр зарагдаж байгаа бол манад 30 төгрөгийн зөрүүтэй байгаа юм. Тэгвэл тухайн улс орны хөгжлийн төвшин мөн иргэдийнхээ хөдөлмөрийн бүтээмжийг үнэлэх үнэлгээ нь манайхтай харьцуулахад ямар зөрүү харагдах вэ гэдгийг бас бодож үзэх хэрэгтэй. Бүгд найрамдах Солонгос улсын засгийн газраас тогтоосон 1 цагийн ажлын хөлс 5210 вон байдаг. За өдөрт 1 хүн 41680 воны цалинтай ажиллаж байна гэсэн үг юм. Өдрийн 8 цагаар бодоход ийм дун гарч байгаа. За үүнийг төгрөглөө шилжүүлэх юм бол ажил хийж байгаа нэг солонгос иргэний өдрийн цалин 71272 төгрөгтэй тэнцэж байгаа юм а. Сард 22 өдөр ажиллана гэж тооцох юм бол нэг сардаа 1,567,984 төгрөгийн дундаж цалингийн систем Солонгост үйлчилж байна. Харин шинжлэх ухааны газар байгуулагдсныхаа дараачаас эхлэн иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх зорилгоор салбарын бие даасан яамны бүтцийг бий болгож ажилласан байдаг юм. Улмаар хөдөлмөрийн яам өнгөрөх жонд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 192,400 төгрөг байна гэж гурван талт хэлцээрээр баталж байлаа. За гэхдээ энэ нь нэг сар ажилласны хөлсөнд авчулах цалингийн хэмжээ юм. Эндээс Монгол хүний хөдөлмөрийн бүтээмжийг засгийн газар хэрхэн үнэлснийг харж болно. За одоо үржүүлж хуваах үйлдэлээр энэ үнэлгээг бодож үзье. Хөдөлмөрийн үнсний доод хэмжээ 192,400 төгрөг, үүнийг сард дунджаар 22 өдөр ажиллана гэж тооцоод хуваах юм бол нэг өдрийн ажлын хөлс 8745 төгрөг болж байна. Үүнийг хөдөлмөрийн хуулиар тогтоосон ажлын 8 цагт хуваавал нэг цагийн ажлын хөлс нь 1093 төгрөгт байдаг юм байна. За нэг цагт ийм хэмжээний цалин авч байгаа Монгол иргэн нэг үндгийг Солонгос зарагдаж байгаа өндгөөс 30 төгрөгийн зөрүүтэй буюу илүү үнээр худалдаа авч идэж байна. Монгол хүний үнэлэмжийг ийм хэмжээнд хуульчилж тансаг хэрэглээтэй байна. За өндөг итгэ болж үзгийж хэлэх хэрэг ерөнхий сайдад байхгүй. Энэ чинь өөрөө өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний нэг тогтворжуулах хөтөлбөрийн тань хэрэгжилт хөрсөн дээр бууж байгаа эсхийг төвгүүд өнчиж байгаа хэрэг юм. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнүүд бүтээгдэхүүнд хүнсний гол нэрийн бараанаас гадна барилгын бараа материал ч гэсэн ордог. За бүгд найрамдах Солонгос улс өөр ингээх мал аж ахуйн салбар байхгүй, цэвэр үйлдвэрчлэлээр эдийн засгаа хөгжүүлж чадсан юм улс орон. Харин бид мал аж ахуй гэх үндэсний брэнд салбартай. Ийм байдлаа дотоодосоо өөрийгөө 100% хангаж болох хүнсний бүтээгдэхүүнийхээ үнийг барьж чадахгүй байгаа нь бодлогын зөрүү ч гэсэн илтгэн. За Солонгос улс импортоор оруулж ирсэн 1 кг махыг 20-30 мянган вонор худалдаалт юм байна.
Харьцуулбал манайх маха экспортлох боломжтой гэдгийг энд давхар хэлэх хэрэгтэй. За дотоодоос хангаж байгаа бараа бүтээгдэхүүний үнийн ийм байхад импортоор оруулж ирдэг будаа элсэн чихрийн үнийг төсөөл үзэж баг хэрэггүй ах. Үндэсний статистикийн хороноос гаргасан үнийн дүнгээр элсэн чихэр 1.3 хувиар өссөн үзүүлэлттэй байгаа юм аа. За буурсан гих хүнлэгийг сүүлийн хагас жилд статистикийн хороноос бараг сонссонгүй. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийг тогтворжуулах хөтөлбөрийн хэрэгжилтийг ерөнхий сайд шатхууны үнийг 54%-оор бууруулсан гих бэлэн тайлбараараа хэмжиж хичээдэг. Гэлээгээд суур үнд нөлөөлж байгаа шатхууны үнийг бууруулсан шигэ өндөгнийхөө үнийг бууруулах хэрэгцээ нийгмийн давхаргын ялгаанаас ч болоод тулгарчаад байгаа гэдгийг танд хэлмээр байна. За мөн чанартай засгийн газар иргэдийнхээ амьдралын баталгаажих төвшөнг нэмэгдүүлэх гэж сайжруулах гэж ажилладаг болохоос унахахын тулд ажилладаггүй. Иргэдийн итэмчид нуруун дээр мэдрэгдэх үнийн нэмэгдэл бодит амьдрал дээр дээрхээр хэмжигдэж байхад тэдний бодит мэдээллийг хүлээж авах эрхийг зөрчиж хэвлэл мэдээлэлд мөнгө хуваарлаж байна. Ерөнхий сайдад гэж ядуу дундаж давхаргын иргэдийнхээ өмнөөс хэлий бид өндөг идэх алавтай маха авч идэж чадахгүй байгаа хойно ядаж өндөг идэж өдөр та хуургийнхаа хэмжээг нөхмөр санагдаж байна. Харин та бол германаас идэх хоолоо зөөж иддэг тул тань шиг хэрэглээтэй засгийн газрын бусад цайд нар эсрэгээрээ тансаг хэрэглээгээ танмаар байна. Тансаг хэрэглээгийн хүүгийг нийгэмд хоногшуулах гэж зохион байгуулсан эдийн засгийн чуулга уулзалт 2014 формын дүгнэлтэн ч гэсэн тансаг хэрэглээгээ танцаа монголчуудагийн хувирайлаа зонгоор төгссөн. Импорт валютын хэрэгцээг хөөргөсөн тансаг хэрэглээгээ таны гэж уриалгадаа оруулсан байсан юм. За тийм л сүрхий эх орончин бол дотоодосоо авчлах хүнсний бүтээгдэхүүнээ герман митийн улс орноос авхаа болчихвол таарна. Жирийн иргэд долларор худалдаа хийдэггүй. За тэдэнд хоногийн 100,000 төгрөг олоход ч гэсэн хүндрэлтэй байт юм а. Засгийн газрын тэргүүн нь галдаг гэрт өссөн болохоор гээд баг нуурын нөөсний борлуулалтыг зөвтгөж байсан шигэ мулгуу ойлголтын тулгалт хийхэ болох хэрэгтэй. Мэдээллийг цензуургүй хүлээж авах иргэдэд эрх иргэдэд байгаа юм а. Одоо тэгвэл эдийн засаг хямрсныг илтгэх зарим нэг хэв шинжийг тоошиж үзье. Үнэн гэвэл засгийн газар ганц хүнээс шууд хамааралтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Мөнгийг олох зарах хэрэг нь зөвхөн эдийн засгийн хөгжлийн яамд байгаа юм а. Эргээд хөтөлбөртөө тавтай морилно. За Монгол улс гадаад түншлэгчдээс өнгөрсөн 23 жилийн туршид ганцхан уулуурхайн салбараараа дамжуулж мөнгө авдаг байжээ. Үүнийг өнгөрөх жилүүдийн статистик үзүүлэлт тодтож байгаа юм. 1990-аас 2004 он буюу 14 жилийн хугацаанд манай улсад 1,820 тэрбум 894 сая төгрөгийн гадаадын шууд хөрөнгө оруулалт орж ирсэн байдаг. За түүнээс хойшх жилүүдэд 14 жилийн хугацаанд төвлөрүүлсэн гадаадын шууд хөрөнгө оруулалтыг ердөө 1 жилийн дотор төвлөрүүлж чаддаг болсон бах юм. Эдгээрээс 2008-аас 2012 хүртэлх сүүлийн 4 жилийн статистикийг та бүхэнд танилцуулъя. За 2008 онд уулуурхайн салбарт 485 тэрбум 189 сая төгрөг орж ирсэн нь тухайн жилдээ орж ирсэн нийт гадаадын шууд хөрөнгө оруулалтын 68% та тэнцэж байла. Дараа жил нь 643 тэрбум 454 сая төгрөг уулуурхайн салбарт орж ирсэн нь гадаадын шууд хөрөнгө оруулалтын 80% та тэнцсэн. 2010 онд 819 тэрбум 762 сая төгрөг уулуурхад орж ирж гадаадын шууд хөрөнгө оруулалтын 79% та тэнцэж байла. Харин 2011 он буюу эдийн засгийн өсөлт 17% болтлоо өссөн жилд уулуурхад 483 тэрбум 281 сая төгрөг орж ирсэн байна. Энэ бол тэр жилийнхээ нийт гадаадын шууд хөрөнгө оруулалтын 81%-ийг бүрдүүлсэн үзүүлэлт байсан юм. 2012 онд хөрөнгө оруулалтын хэмжээ үнээс 50% буурсан байх юм. 2,217 тэрбум 906 сая төгрөг уулуурхад орж иржээ. Энэ нь гадаадын шууд хөрөнгө оруулалтын 69%-ийг бүрдүүлж байсан юм. Гэх мэтэр жил ирэх тусам гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээ аажмаар буурсан үзүүлэлтэнд харагдаж байна. 2013 оны хувьд гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээ 2012 оны хосоо дахиад 50% буурсан гэх тооцооллыг салбарынхан мэдэгдэж байсан. За өнөөдрийн байдлаар уулуурхад төвлөрөх орлого зөвхөн оюудлохоо 5 толгой орд газраас л хамааралтай байна. Орон нутгийн жижиг 5 толгой компани цагаан сараас хойш нүүрс тээвэрлээгүй. За нийтдээ 200 хүнийг ажлын байраар хангаж байсан тус компани 48 ажилтнаа төр хугацаагаар ажилгүй суулгаж байна гэсэн мэдээллийг бид авсан юм. Урд нь жижиг 5 толгой компани жилийн өдийд буюу 4-р сарын байдлаар 800,000 тонн нүүрс борлуулчихсан байдаг байсан бол энэ жил үүнийхээ тал хувийг л борлуулад байгаа юм. За зарж байгаа нүүрсний хэмжээ 200,000 тонноор багассан гэсэн хэмжигдэхүйнд харагдана. Гэхдээ борлуулалтаа хаана хийж байгаа нь чухал. Дээрх хэмжээний нүүрсийг жижиг 5 толгой дотоодын коксийн үйлдвэртэл ханган нийлүүлж байна. За Монголын хөрөнгөний биржид бүртгэлтэй жижиг 5 толгой борлуулалт ингэж буурсан бол төрийн мэдлийн Эрдэнэс 5 толгой компани өнгөрсөн 7 хоногоос эхлээд ханган нийлүүлэгч компаниудахаа төлбөрийн нэхэмжлэлд дарагдаж эхэллээ. Өнөөдрийн байдлаар нүүрсийн өрөнд өгөхөөс өөрөөр борлуулж чадахгүй байгаа юм. Эрдэнэс 5 толгой компанид 20 гаруй аж ахуйныгч ханган нийлүүлэлт хийдгийн байна. Тэдний нэг болох Хишиг Ариун компани төрийн өмчит компаниас 40 тэрбум төгрөгийн авлагатай болжээ. Харин Эрдэнэс 5 толгой Чалка 130 сая амрикт долларын өртөө түүнийг нүүрсээрээ төлж байна.
хачирхалтай нь өнөөдөр авсан мэдээллээр Эрдэнэс таван толгойд ансандаа 17 сая амрикт долларыг төвлөрүүлсэн байх юм. За энэ нь тухайн компаний хэвлэлийн хүний бодсноор ойролцоогоор 60 орчим тэрбум төгрөгтэй тэнцэж хишиг арвин зэрэг компанид өрөө төлөх боломжтой болж байгаа гэх юм. Ингэж манаас сэтгүүлчид мэдээлсэн байгаа юм. За Монгол банкны өнөөдрийн Америк долларын ханшийг дахиад хэлэх хэрэгтэй боллоо. Төв банкны валютын зарласан хашаар Америк доллар 1781 төгрөг байна. Харин Эрдэнэс таван толгой компани дансан төлөрсөн 17 сая Америк долларыг төгрөглөө шилжүүлэх юм бол 30 тэрбум 277 сая төгрөг болж байхад компани хэвлэлд мэдээлэхдээ байгаа мөнгө нэг дахин нэмж хэлсэн нь анхаарал татлаа. Төр өмчит компани мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл олж авах тухай хуулийг зөрчиж болох бодит тайлбар нь энэ болж чадах бах. Энэ мэдчлэнгээр эдийн засагт хамааралтай ток төр өмчит компани нь худал мэдээлж болж байгаа юм чинь эдийн засаг тайван байна гэх мэдээллийг хэлэхэд ядах юмгүй амнаас гарчихна. Харин одоо валютын нөөцийг авч үзье. 2013 оны эцсийн байдлаар Монгол банкнд импортыг хангах 9.87 хоногийн нөөц бий гэж статистикийн хороо мэдээлсэн. Энэ нь 2009 оны хямралын жилд бидний халаасанд байсан валютын нөөцтэй ойролцоо явж байгаа үзүүлэлт юм байна. 2009 онд 9.27 хоногийн Америк долларын нөөцтэй байжээ. Америк долларын ханш 1781 төгрөг байна. Эдийн засгийн хөгжлийн сайдын амлалтаар 2014 онд ханшийг 1380 төгрөг байлгана гэж хэлсэн. За доллараар гал үрдэхгээгүй бол яаж ийм хэмжээнд ханшийг барих нь өнөөдөр ч тодорхой бос байгаа юм. Саяхны хүртэл засгийн газар эдийн засаг хямраагүй тайван байна, бүхцөл хэвин гэж мэдэгдэж байсан бол тайван биш гэдгийг илтгэх нэгэн төлөвлөгөө засгийн газар өөрсдөө гаргачихлаа. Үүнийг эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоногийн төлөвлөгөө гэж ажил хэрэгчээр нэрлсэн байх юм а. Бодвол эдийн засгийг хөгжүүлэгч сайдынхын сэтсэн технологиг 3 сарын дотор хэрэгжүүлж, улмаар эдийн засаг санхүүгийн орчинг тогтвортой болох гэдээ байгаа гэж мэдэх юм. За шинжлэх ухааны газрын одоогийн бүтцээр эдийн засгийн хөгжлийн яамгийн чи үүрэг хамгийн томтой тооцогдож байна. Сайд Портун Батбаяр. За энэ яамд мөнгийг олох хийгээд зарах эрх аль нь хамаатай байгаа юм. Нэгүгээр хэлбэл ерөнхий сайдаас авсан эрх мэдлээ чиглэлийн яам байгуулагдсан гэсэн үг. Хүсвэл Портун мөнгө олно, хүсэхгүй бол мөнгө өгөхгүй. За ийм зарчмаар зарим нэг бүтээн байгуулалтын ажилд хандаж байгаа юм а. Ядчл эдийн засгийн хөгжлийн яамтай төстэй чигүүрэгтэй хөгжлийн банкийг 2008-аас 2012-нд ажилласан хамтарсан засгийн газар байгуулсан байдаг юм. За одоо банкийг Портун сайд удирдах байгаа гэхэд дэгсдгээргүй мэдээлэл. За туслах нь байсан нөхөр хөгжлийн банкны захирлаар сүлд томилогдсон. Энэ тэгээд ашиг сонирхлын зөрчил биш гэх үү? За төрийн халааснаас гарах бүх мөнгийг ганцхан Портун Батбаяр мэдэж байна. Сайхан айлыг нь хөдөлгөж чадсан тэр сайд мөнгө авах хэрэгтэй болох байх. Нэг удаа миний хэлж байсан санааг үзэгчд санаж байгаа бох. За Портун бол шинжлэх ухааны газрын шүтний өвчин. Засгийн газар цорхоо шүтэл омтож чадахгүй аваас язгааргүй ч үлдэж мэдхээр байна. Язгааргүй гэдгээр эдийн засгийг эрчимжүүлэх суур шинжлэх ухааны газрын танхимд бий юу гэж асуух гэснийх юм. Зарчимжүүлэхийн тулд эхлээд эдийн засгийн уналтаа зогсоох ёстой болох юм. Уналтыг зогсоож чадаагүй цагт эдийн засгийг эрчимжүүлнэ гэвэл бүтэхгүй үлгэр. За гэтэл суурн гэж харагдах эдийн засгийн хөгжлийн сайд Батбаяр байгаа цагт эдийн засгийг 100 хоногт эрчимжүүлнэ гэдэгт итгэл төдийлөн төрөхгүй байгаа юм. Эдийн засаг унсан дараагийн баримттай тоон татврын орлогоор илэрхийлэгддэг. За гол орлогыг төвлөрүүлж байсан уулуурхаан салбар унчсан, барилгын удирдал эхэлчихэд байхад хөдөлж байгаа кран нүдэнд торсонгүй. Энэ он гарсаар татврын орлого дунджаар 15% татарчсан байгаа юм а. За мөн хэмжээгээр эдийн засгийн орчин танагдж байна гэсэн үг юм. Энэ тэгэд эдийн засаг тайван байгааг илэрхийлсэн үзүүлэлт мөн үү? Нэг бол статистик тоонд итгэх хэрэггүй гэж мэлзэх сонголт шинжлэх ухааны газарт эдгээр өдрүүдэд үлдэж байна. Эдийн засаг тогтворгүй багаан засаглалын хялбар хяналтгүй болсноор илэрхийлэгдэнэ. Өчигдөрхөн давхар дээлийг тайлах хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Улсын хурлын нэгдсэн чуулганы хурлаанаар хийж дэмжиж байгаа ч давхар дээлийг тайлах хуулийн төслийг дэмжсэн нэр бүхий гишүүнийг намаас хөөн митийн боршуугаа сошиал медиагаар тархаж байна. Үүнд дараагийн хэсэгтээ тайлбар хийе. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт эргээд тавтай морилноо зав өчигдөрхөн нэгдсэн чуулганы хуралдаанаар давхар дээлийг тайлах хуулийн төслийн анхны хэлцүүлгийг хийж дэмжиж байна. Ганцхан салын илүүгээр хуулийн төсөл дэмжигдээд байгаа юм. За Монгол Ардын намын 26 гишүүнээс гадна арчилсан намын 4 гишүүн хуулийн төслийг дэмжсэн. Үүнд Улсын хурлын гишүүн Бурма, Батцандан, Батулга, Зоригт нар багтжээ. Ийм санал өгснөхийн төлөө наман тедэн дотроо гомдолтой байгаа ч гэсэн олон нийтэд хүргэх ойлголт талаасаа өчигдрийн зарим нэг хэвлэл мэдээллийн хэрэгслэр арчилсан нам дотроо арчлалтаа байгаагаа 4 гишүүний эсрэг саналаар харуулж чадлаа хэмээн мэдээлж байна.
Тэгсэн адилаа өнөөдөр сошиал медиагаар дамжуулж улсын хурлын гишүүн Бурмаг намаас нь хасах хэрэгтэй гэсэн ойлголтыг төгөөж хэлжээ. Яагад гэвэл Бурмад тойрогоос бас жагсаалтаар орж ирсэн гишүүн учраас түүнийг ийн шовд руу үзэх үзэл намын дараасан цохолцсон баг юм. Монгол Улсын үндсэн хуулийн 23 дугаар зүйлийн 1-д улсын хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж заасныг ардчилсан намын дарагад сануулъя. 2012 оны улсын хурлын сонгуулийг холимог тогтолцоогоор явуулахдаа зарим нөхдийг намын жагсаалтаар их хурлд оруулж ирсэн. Гэхдээ намын жагсаалтаар орж ирэх нэр бүхий гишүүн их хурлд суудалтай болоход ард түмний сонголт тусгагцсан гэдгийг хэлий. За би хувьда 2012 оны сонгуульд саналаа өгөхдөө Сүхбаатар дүүргээс нэр дэвшсэн тойргийн нэр дэвшигчэд саналаа өгч давхар намын жагсаалтад саналаа өгснөө санаж байна. Тиймээс үндсэн хуулийн заасанчлан улсын хурлын гишүүнээр ажиллаж байгаа бол тэр хүн ард түмний элч мөн учраас сонгогчдийнхээ өмнөөс саналаа өгөх ёстой. Тэрнээс намын төлөө чуулганы хурлаан дээр санал өгнө гэсэн ойлголт үндсэн хуулийн хүрээнд ч гэсэн байхгүй. Ардчилсан намаас үндсэн хууль зөрчиж мэдгэсэн сэтэл ийм хүн өнөртөж эхэлсэн энэ юм. За жинхэнэ утгаараа ардчилсан намын дарга ерөнхий сайдаар ажиллаж байгаагийн хуваар давхар дээлээ тайлахгүй байхад дэмжлэг үзүүлсэнгөө гэж намынхаа гишүүнийг шантаажилж байгаа бол тэр хүнд улсын хурлын хяналтын дор үйл ажиллагаа явуулах сонирхол төд хэрээрээ байхгүй байгааг илэрхийлж байна. Нөгөө төгөр давхар дээлтэй 17 сайд бүгдээрээ улсын хурлдах ардчилсан намын бүлгийн хурлаанд суух хэрэгтэй. Бүлэгт нийтдээ 35 гишүүн багтаж байгаагийн 50% нь засгийн газрын гишүүнээр хавсарч ажиллаж байгаа цагт ардчилсан намын бүлэг альваа иргэдийн эрх ашигтай холбоотой асуудал дээр шийдвэр гаргахдаа сонгогчдынхаа өмнөөс шийдвэр гаргана гэдэг хутлаа оллоо. Тэд намынхаа өмнөөс шийдвэр гарах гэж бүлгийн хурлаанд оролцдог юм байна. За засаглалын хяналтгүй тогтолцоог шинжлэх ухааны газар бүр утгаар нь байгуулж чадчихжээ. Давхар дээлтнүүд саналаасаа хохирохгүй байхын тулд ямар л бол ямар мэдээллийг олон нийтэд хүргэхэд бэлэн болоод байгаа юм байна. Төрийн эрх барх дээд байгуулт нь гүйцэтгэх төрийн дээд байгууллага удирдах, хянаж, хариуцлага тооцож чадахгүй байхад иргэд хитвчээ солиусныхаа хариуг нэхэх хязгааргүй болж байна. 7 оны баримт тайлбарын хамгийн сүүлийн дугаарыг хүлээн авч үзэгч та бүхэнд баярлалаа. Шин 7 оногт эдгээр болон бусад сэдвтэ холбогдох шин баримтыг та бүхэн тайлбарлаж өргөх болно. Студид төлөвлөгөө ажиллаа, хамт тайсанд баярлалаа.